Сайн байна уу? Amkana Island Eldon-ы үгэлэлэг хичээлийг хөргий. Энэ донд ерөөсөө дөрвөн аккорд ашиглаж байгаа. Ми минор, тэгээд Ля минор, хуруу нэмлээ. Ре мажор, Сол мажор. За тэгтээ дуучин тань адилхан өнгөөр дуулахыг хөсвөл капого нэгдүгээр латан дээр авчаарай. За хүн болгон капого учраас одоогор бол капогоогээр энийгээ зааж өгье. За дуунд ашиглах цохилт маань ерөөсөө энгийн дандаа доошо цохилт байгаа. 1 E 2 E 3 E 4 E 1 E 2 E 3 E 4 E. За энэ дуун дээр нэг аккорд дээр нь зөвхөн нэг л доошо цохино. Ми минор байрлал. Нэг доошо цохлоо ля минор. Ингээд явчихна. Тэгэхээр бүр амархан гэсэн үг. За бадаг хэсгийг нь эхлээд тоглож үцгээе. Наран мандхад гэрэл тгээ чам дээр тусдгиймөө. Саран гарахд одоо чам дээр ганцхан төвдгиймөө. Харин бүгдөө зөвхөн чам зориулсан юм шиг надад санагдана. Нэг, хоёр, гурав гээд хамтаа бүгдийг эхлэе. Ачаар За дахилт хэсэг дээр нь болохоор өөр цохилд орж ирж байгаа. Доошо, тэгээд хаалт, дээшээ, хаалт, дээшээ. За хаалт гэж хэлж болно бид нар чанк гэд бас техник үтсэн тий, чанк ашиглаж болно. За тэгэхээр тоонд үзүүлэх юм бол 1 E 2 E 3 E 4 E 1 E 2 E 3 E 4 E 1 E 2 E 3 E 4 E За чанкара тоглох юм бол 1 2 2 3 2 4 1 2 2 3 2 4 ингэж сонсогдох нь за альнаар нь хийсэн болно. За дахилт хэсэг дээр нэг аккорд дээр саяныхаа цохилтыг нэг бүтэн хийн. Ми минора барьлаа. Ингээ явчих нь. За жишээ олгож дуулж үзье. Нэг юмд болох нэ. Тэгээ та бүхэнд амжилт хүсье. Асууж тодруулах зүйл хам сэтгэл хэсэг бичиж үлдээгээрээ бас subscribe гэсэн тавчин дээр дарж бидний ажлыг дэмжих юм артва. Баярлаа. Баяр таа.